Өвлийн үгүй аваа гэдээ дуудаарай. Өвлийн үгүй аваа. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Салбурал өвлийн өвгөн аав нь цас мөсний эх орноос цан хүүргээн татуулсаар үүтэй тэнгэрээс доогуур үдсүүртэй модноос дээгүүр цалин цагаан морой унаад цасан охиноо дагуулan бүжсээр хүүхдүүд та нар дээр хүрээд ирлээ. Миний хүүхдүүд сайн сууцгааж байна уу? Ай ай ай. Яасан хөөрхөн ойн амьтад вэ? Энэ бүгдээрээ балбар болсон юм уу? Тийм биш үү? Үн бүр нөө Маашагийн балбар авгаа явж. Тийм бэ. Энэ ээж аавынхаа үгэнд сайн ордог, багш нарынхаа үгэнд сайн ордог маш мундаг хүүхдүүд байна гэж дуулаад ирлээ. Энэ мөн үү, хүүхдүүд ээ? Оо, за, тэгвэл зөв газар овоор ирсэн биш. За, тэгвэл өвөө.